Улсын хурлын дарга ирэх юм гэж шүү дээ. Сонгуулийн ерөнхий ороны дарга, нарийн бичгийн дарга тандсан хурлын дарга байгуулсан байхаар Монгол Улс ороны 8 сарын 28-ны өдрийн уралдаанаараа хилцээд 8-р сарын 14-ний өдөр болон сонгуулийн ерөнхий ороны дарга, нарийн бичгийн дарга Монгол Улсын засгийн газрын улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн уралдаан танилцуулж байна. Сонгуулийн төв байгуулгын тухай хуулийн 4-р зүйлийн 4-ийн 3-р хэсэгт 4-ийн 3 хорооны дарга, нарийн бичгийн даргаыг хорооны гишүүдийн дотроос улсын хурлын даргын санд болгосноор улсын хурал томилно гэж заасан байдаг. Монгол Улсын Их Хурлын даргаас сонгуулийн төв байгуулгын тухай хуулийн 4-р зүйлийн 4-ийн 3-р заасныг үндэслэн сонгуулийн ерөнхий ороны даргаар Хөрвээгийн Дэлгэр Наран сонгуулийн ерөнхий ороны нарийн бичгийн даргаар даваа нэмийн даваа очрыг томилуулах сандыг 20-оны 8 сарын 28-ны өдөр ирүүлсэн байна. Төрийн байгуулалтын байнгын ороны хуралдаанаар Хөрвээгийн Дэлгэр Наран сонгуулийн ерөнхий ороны даргаар даваа нэмийн даваа очрыг сонгуулийн ерөнхий ороны нарийн бичгийн даргаар томилуулах сандыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ сонгуулийн ерөнхий ороны дарга, сонгуулийн ерөнхий ороны нарийн бичгийн даргаыг томилох асуудлаар гаргасан төрийн байгуулалтын байнгын ороны санал дүгнэлтийг хэлэлцэн сонгуулийн ерөнхий ороны дарга, нарийн бичгийн даргаыг томилох тухай улсын хурлын тогтоолын төслийг баталчих үүрэг тавьхнаас хүсье.